Онцгойлын салбарт 2 орны харилцаа 1995 оноос эхэллээ. Өнгөрсөн 26 жилийн хугацаанд засгийн газар хоорондын комиссийн хурлааныг жил бүр тогтмол цохон байгуулсан юм. Зэн оны 10 дугаар сарын 27-оноос 29-ний өдрүүдэд бүгд найрамдах Халимаг улсын Элиста хотно Монгол Орсын хамтарсан комиссийн 18 дугаар хурлааныг цохон байгуулсан юм. Хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойг тохиолдуулан Орос Албани улсын онцгой байдлын яамтай хамтран Хөвсгөл нуурд живсэн автомашинуудын байршлыг тогтоох гарган авах гүний улсны дадлаг сургуулийг 9-р сард зохион байгуулсан. Энэ нь цэнгэг усны гол нөөц болох Хөвсгөл нуурын экосистемийг хадгалах нөхөн сэргийлэхэд өндөр ач холбогдолтой тул цаашаад жил бүр зохион байгуулахаар тогтсон юм. Монгол улсын онцгой байдлын байгууллагын хүний нөөцийн чадварыг бэхжүүлэх бодлогын хүрээнд Орос Албани улсын гал эсэргүүцэх албаны академид 2001 оноос эхлэн галын аюулгүй байдлыг мэрэгжүүлсэн. Иргэний хамгаалтын академид 2008 оноос эхлэн гамшийн удирдлага, цэргийн анг нэгтлэлийн удирдлага. Санкт-Петербургийн улсын гал эсэргүүцэх сургуульд 2019 оноос шүүхийн шинжээч мэрэгчлэр нийт 144 алба агчтыг суралцуулж, иргэний хамгаалалт, галын аюулгүй байдлын чиглэлээр бакалавр, магистр, докторийн зэрэг олгоод байна. Цаашид Орос Албани улсын онцгой байдлын яамны харьяа академи сургуулиудад Монгол улсын онцгой байдлын байгууллагаас инженер, техник, холбоо, зарлан мэдээлэл, хийм, цацрагийн аюулгүй байдал зэрэг чиглэлээр суралцах алба хагчтын тог нэмэгдүүлэх саналтай байгаагаа шадар сайд энэ үеэр илэрхийллээ. За Хөвсгөл нуур, цаашлаад байгаль нуур, тэдгээрийн сав газрын экосистемийг хамгаалах нөхөн сэргийлэхэд Хөвсгөл нуур дах хамтарсан дадлаг сургуульд Орос Албани улсад хэрэглэгдэж байгаа усны эрен хайх аврах ажиллагааны сүүлийн үеийн техник тонод хөрөмж ашиглах замаар Монголд шинэ технологиг нэвтрүүлэх санал төвшүүлснийг Оросын тал дэмжин хамтран ажиллахад таатай байна гэдгээ дууллаа.